За энэ кексний жорыг хоёлаа нэг тавчгандаа хийлээд өгч ийпс гэж үздэ. Тэр нэг татлах шиг капкейт. Нэг капкейтэй адилхан жорлоо тий. 5 шиг өндөг хөг 200 грамм бол 200 грамм сэлэн 200 грамм масар. Масар. Тос 100 грамм, сүү 100 грамм. Мөн сүү 100 грамм. Сүү 100 грамм. Тос хийхгүй. Шоколад 100 грамм. А хөл өчлөсөн дараа. Оо за бүтээц нь юу? Sunshine, she's here. You can take a break. I'm a hot air balloon that could go to space. За та фандат хийж байгаа одоо нөгөө хүчтэй маань анхаарах зүйл нь юу вэ? Энд дээр нэгдэг шүү, тэгдэг шүү, тэгүүлэх дуурай шүү, ингэдэг шүү гэдэг юм хөө зүгээр. Хүчтэй зөвлөө бол Фандатар яг сайн харуулж байгаа даа. За таних болохоор ч маршмелло чихлээ. Чихэр. Аа. Тэгээд сахар бүдэртэй. Сахарын бүдэртэй. Тэгээд хатууч шүүж зөөлж шүүж. Тэр хатуу зуурч бас хаграад идэв. Зөөлөн бол одоо ингэж бүрч татдаг хэцүү. Илх цагаад тасрах нь сайн. Маш. Сангийн зингийн юмаа нэг бий байгаад байгаа юм гэж хэлсэн даа тий. Шарангоор бүхэнгүүд шууд нүд харагдаад хэллээ шүү дээ. Ямар хурц юм бэ? Одоо ингэж энэ төр нэр ийм алгаа өсөж болох юм тий. Тийм үү. Малгай тавьчих юм. Хүмүүс тоо байгаа зү тий. Аа ч гоё шүү. Эхний байж юу гэдэг? Миний амроо. Асарчлаа шүү дээ. Didn't I get you already? Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. Энэ ерөөхдөө энгийн орчтой кейк попсон. Тааш руу энд орчлоо. 200 грамм чихрүүлээ. За тэгэл масал, тос, бас борил, тэгээ хөл өгч, хөл өгч ванилийн сахар хийсэн. За. Нэвтрүүлгийн ивент идэгч Good Fries. За одоо судалгын маань 100 мөнгө фильм болсон. Одоо овлоо орох гэж байна тийм ээ. За энэ бол ерөөсөө ингээд кейк попс хийжтэй тий. За тий кейк попс маань бүрийнхээ болохстой тэгээд нэг жоохон барьцалцсан бийтэй болохстой тий. Тэрийг яг яаж болох вэ? Одоо энэ кейкс маань гаргаж ирээ бид нар бутлын тий. Тий гаргаж ирээ бутлаа крэмтэйгээ халаад тэгэхээр нөгөө крэмч өөрөө жоохон ноо нэг юу гэж таажа барьцлуулсан гэдэг чинь тэгэхээр тэр сүүн кремтэй болчих юм аа. Тийм, сүүн кремтэй байгаа. Зарцлуулаад. Тэгээд шорондоо зоогоод шоколадндаа дүрээд шоколадуудаа тэгээд өнгө өнгө болгож байгаа тийм. Хоёр өнгө зоо шорно. За тэгээд ерөнхийдөө бол минус их биеэрээ гарч ирэх юм. Маань гэсэн үг. Ер нь бол талбай л гарч ирнэ. Аха. За однагч инд энэ яс юм нилээ дээр хүчин өсөлтэй мэт ээ зөв зөв хөөх
Үгүй. Офтин үсэлсэн юм дий. Миний бас манд дараа л офтин дүүрдэх юм гараад ирлээ. Тэгээ гар хөл хийхүү явнаа гэсэн. Гар хөлийн хин тэгээд минийс ч ямар царайтай илээ. Ахаа ингээд юудний шилэн юудын үсэл хийхүү үсэн тий. Аа за. Үсэн дэлэх байд малгай өмсгч хунаад малгай өмсч. Энэ малгай өмсчүүл ингээд өө яна. Би болох юм байна. Төсөл хийсэн ч аа, үсэн хийсэн ч аа. Яг хийчээд ирнэ малгай өмсөх чи. Тэгээ авангууд дотор үсдэг. За за би тойрыг ерөөсөө энэ нарийн нэр ажиллагаа дуусны дараа пиццагаа яа гэж бодож байна. Гэл агаад таадаг чи юу ярилцсан? Аа, аа л тийм байна. Энэ хэрэгэл. Өчтөр өстэй тэлчээлсэн шүү дээ. Харин цагаа чичээч. Би юу гэж чичээ. Sunshine, she's here. You can take a break. I'm a hot air balloon that could go to space with the air. Like I don't care, baby. By the way, because I'm happy. Clap along. Cake Pops. Гурил 200 грамм, өндөг 5 ширхэг, эсэн чихэр 150 грамм, ургамлын тос 60 грамм, масл 125 грамм, ванилийн сахар, хөөлгөгч, цагаан шоколад, бор шоколадыг та өөрийн хүссэн хэмжээгээр мөн ой сүү 60 грамм орно.